Lead Mongolia хөтөлбөрийг танилц суулж байна. Та мандал хур чадвараа сайжруулмаар байна уу? Танд нийгмийн асуудлыг шийдэх оновчтой санаа байна уу? Та их орондоо эерэг өөрчлөлт авчирхыг эрмэлздэг үү? Тийм бол та Lead Mongolia хөтөлбөрийг сонирхорой. Бүрт шалгарснаар та салбар салбарын мандалыг залуустай танилцуулж, төрөл бүрийн сургалтын сум туршлага таймер үйлчлүүдэд суралцаж, Америкийн нэгдсэн улсад 3-7 хоногийн салцааны хөтөлбөрт хамрагдаж сурсана. Бодит үйл хэрэг болгон нийгмийн асуудлыг шийдэх төсөл хэрэгжүүлнэ. Lead Mongolia хөтөлбөрт хэн оролцох боломжтой вэ? Нийгэмдээ ийм өөрчлөлт авчирсан ардчлалыг хөгжүүлэх чинь хүсэлтэй 25-40 насны мандалыгч залуусыг урьж байна. Өргөдөл авах сүүлийн хугацаа 2018 оны 8-р сарын 19. Дэлгэрэнгүй мэдээллийг Lead Mongolia Facebook хуудаснаас авах нь. Хөтөлбөрийг санхүүжүүлэгч байгууллага, Америкийн нэгдсэн улсын олон улсын хөгжлийн агентлаг, хөтөлбөрийг хэрэгжүүлэгч байгууллага, World Learning олон улсын төрийн бас байгууллагын Монгол дахь төлөөлөгчийн газар. Lead Mongolia хөтөлбөр.